Эмэгтэйчүүдийн оролцоог нийгмийн бүх төвчөнд дэмжих зорилгоор хэвлэл мэдээлэлтэй удирдахч үзүүлэгчүүдийн байгуулсан Diamond Press Club нэг жилийнхээ хувьд тэмдэглэж хийсэн ажлаа төгнөллөө. Тэд өнгөрсөн онд улсын хурлын сонгуульд нэр дэвшсэн эмэгтэйчүүдийг үн төлбөргүй сурталчлах, тэдний байр суурийг илэрхийлсэн нүүр хуудсыг хэвлэл мэдээллийн хэрэгслүүдэд тогтворжуулах, эмэгтэйчүүдийг сурталчилсан сэтгүүл 100 мянган хувь хэвлэн орон даяар тарах зэрэг олон зүйлийг санаачлан өөрсдийн хүчээр хийж гүйцэтгэсэн байна. Мөн хөрс дэлхийн төрийн бус байгууллагатай хамтран Монгол улсын ерөнхийлөгч Эвердор хүүхэд бүрийг хамгаалын үндэсний чуулган зохион байгуулж анх удаага Монгол улсад хүүхдийн стандарттай болох асуудлыг хөндөж хотын захын сургуульд хүүхдэд зориулсан тоноглосон автобус бэлгэж байжээ. Нийслэлийн зарим сургуулийн хажууд автомашинаас болгоомжлуулах тэмдэг тавьсан Солонгосын лотари клубын дэмжлэгээр Өвөрхангай аймгийн зарим суманд 4 эхо онцлогооны аппарат бэлгэсэн зэрэг нь мөн энэ бүсгүйчүүдийн хийсэн ажиллажээ. Бид нэр өнгөрсөн жилийн хугацаанд бол нэлээд олон арга хэмжээ хийсэн байгаа. Юуны түрүү улсын хурлын сонгуульд нэр дэвсэн эмэгтэйчүүдэд дэмжсэн. Хоёрдогт бас хүүхд бүрийг хамгаалын үндэсний чуулган зохион байгуулсан Монгол Улсын ерөнхийлөгч Эвердор тэнд бол Монголд анх удаа хүүхдийг стандарттай болгох гэсэн асуудал оруулж хилцүүлсэн байгаа. Дээр нь энийг бол бас хуралд дамжуулан хууль эрх зүйн бичиг баримт болгох талаар бас манай ажлын хэсэг ажиллаж байгаа. Мөн дээр нь энэ чуулганыхаа хүрээнд нийслэлээс алслагдсан дүүрэгт байдаг 10 жилийн сургуулийн зориултаа автобус бэлгэлсэн байгаа. Ер нь хүүхд эмэгтэйчүүдийн чиглэлийн асуудлаар хит хитэн дөрөвтэй арга хэмжээ хийж чадсан гэж бодож байгаа. Diamond Club нь энэ жилээс эхлэн Diamond элчийг тодруулж байхаар шийдвэрлэж анхныхаа элчийг зарлалаа. Үндэсний шуудан сонины сэтгүүлж нийтлж бадам дөржин ган чимэг анхны Diamond элч боллоо. Diamond Press Club байгуулагдсан цагаас нь хойш ер нь мэднэ. Тэгээд өөрийнхөө ажлын цаг зав болцооноос олж тэр болгон үйл ажиллагаанууд нь хамтарч яваагүй ч гэсэн бодлогоос нь бол салангаж яваагүй. Тэгээ зөвхөн надад юу таалагдчих байгаа вэ гэхээр ер нь бол нэгний төлөө явсан ирэх ашиг бол дандаа л гажууддаг. Тэгэхээр нийтийн төлөө тэр тусмаа одоо эмэгтэйчүүд бие биенийхээ төлөө хийж байгаа хамгийн анхны нэгдсэн бодлогоор явж байгаа энэ гой санаачлал манай хэвлэлийн одоо энэ хүндтэй эмэгтэйчүүдээс гарсан бол би айгүй хүндэтгэж явдаг. Тэгээд цаашдаа одоо энэ итгэлийг алдахгүй хамтран ажиллаж бүх эмэгтэйчүүдэд дэмжиж нэгдэж ажиллах болно. Тэгээд аар шаархан, саад бэрхшээл, хүсийн атаархал гэдэг бидний дунд олон юм байдаг байсан бол тэрийг таягтай айлхад хаяхад бол энэ клуб айгүй юм хийж байгаа. Эмэгтэйчүүдийг нэгтгэж байгаа. Тэгээд энэ үйл хэрэгтэнд хувь нэмрээ оруулнаа гэж амлаж байна. Diamond элч нэг жилийн турш клубийн дуу хоолойн болж хүүхэд эмэгтэйчүүдийн асуудлыг нийгэмд өргөх гүүр болон ажиллах юм байна. Ямар багарлалтай, ямар сайхан юм. Хадрахгүй.
хийж авлаа. Хийсний үнэхээр би юу багтаа багтаа өнөшгүй юм байна. Тэгээд жинэрийн алдар шуулж дуусгах болно. Хафар ясан бэ энэ хүмүүс ихтэй төлөө огтлоод байгаа хафар байна. Амжилттай амьд хэсэг шиг алдагдаж, гинээ, мираж, гайхамшигтай үнэртэж явах юм үнцэтэй өрөөдөг үргэлж дэвшүүл яа. Үтээ ичийн одоо айдууны мэнчилгээ төвшүүлэх юм үүрэгтэй ирсэн. Гаран зүрх хөхний хөглөж эрхэмсэг усгүй заяагаран ирчүүдийн хорвоог уйраасан тэнгэрлэг усгүй таны өмнө бардамлан гэж мхий. Тэргүн бүхэлгэн амглан хардсандаа багтаагач гэж гуйж мхий аа. Бөмбөрцөг дэлхийн хурмын бөгж гэвэл усгүй хүн таал маасан шигтгэн билээ. Сүлжиг, сүлтемирийг нь хөглсөн айлгуу билээ.